би ерөөсөө надтай товчхон асуулт байна. Энэ хөдөө аймаг орон нутгаар тархалт нэлээд явагдаад байгаа учраас энэ дээр онцгой анхаарахгүй бол хөдөө орон нутгийн маань одоо хүний нөөц зөвтгөлч нь эмнэлэг анхны тусламж эмнэлгийн үйлчилгээ үзүүлэх боломж болцооноос ахуулаад маш их одоо олон хүндрэл бэрхшээл байна шүү. Энэ дээр одоо онцгой анхаарах хэрэгтэй байна. За шатар сай таны одоо байна дуудаж байгаа юу? Сонсчин. А тий. Шатар сайта та нэг яаралтай нэг арга хэмжээ авч өгөхгүй бол манай энэ Хинтэй аймгийн өмнө дэлгэр сум 3 сум нийлсэн 10 мянган хүн амтай энэ том сум шүү дээ. Тэгээд тэнд одоо нэг усны тээврийн машин байжсэн чинь зэрэг тэрийг нь одоо засгийн газрын шийдвэр тогтоол гараагүйгээд онцгой байдлын газар буцаагаад авчихсан байх юм. Тэгээд чи хөл хорооны одоо ийм онцгой дэглэмтэй байгаа үед одоо яаж ус ундаа залгуулах вэ? Энэ хүндрэлтэй ийм асуудал байна. Би зөвхөн нэг жишээ хэлж байна шүү. Бусад аймагуд 330 суманд одоо бас анхаарч ажиллахгүй болохгүй гэсэн нэг ийм зүйл байна. За хоёрдугаарт бол энэ төрөнг бас гişүүд ярьсан эрдэмтлийн багийнхаа одоо санал номыг яаж одоо хүлээж авч байгаа юм бэ? За ер нь энэ зохион байгуулалтын хувьд авч байгаа арга хэмжээнийхээ хувьд бол нэгэн одоо 7 хэмжээд нэг огтлсон ийм арга хэмжээ авахгүй бол эргэж буцсан одоо энэ олон шийдвэрүүд чинь бол хүндрэл бэрхшээл дагуулж байна шүү. Би өчигдөр төр хорооны хурал дээр хэлсэн. Бид нар бүгдээрээ нийлээд төрийн одоо захиргааны байгууллагууд, төр засаг, тэгээ олон нийт одоо бүх төвшөндөө ингээ хамтраад хүчин чармайлт гаргаад байдаг. Тэгээ энэ маань одоо аль нэг төвшөндөө алдсан хариуцлагаас болоод энэ асуудлууд чинь талаар нэг болоод байна шүү. Эхнээсээ ярьсан энэ хариуцлагынхаа асуудлыг маш тодорхой хариуцлага тооцоод дахиж ийм алдаа завхарлаа гарахгүйгээр за Батэр нэг ч үг хэллээ тийм ээ. За нэмэлт нэг минут Батэр нэг ч. За шатар сайд миний тэр дулгамдаад байгаа сая хөдөө орон нутгийн нэг сумын асуудал боловч энэ тулгамдсан асуудал шүү. Энд дээр нэг хариулт өгөөч. Би өчигдөр бас тантай ярьсан тэр хариуцлагатай холбоотой юм. Энийг одоо тодорхой яахгүй тэгээд нийтд нь одоо нэлцааж болохгүй. Тэгээ энэ алдаа хариуцлагаас улбаасан, шалтгаалсан энэ алдаа чинь бол хүний одоо амьнастай холбоотой асуудал байна шүү. Хүн амын эрүүл мэндтэй холбоотой асуудал байна шүү. Хохирол энэ өр төлбөр нь одоо асар их хүнд байгаа учраас энэ дээр анхаараач. За нөгөө нэг юм хэлэх юм бол одоо яг би фейсбүүкээрээ бол энэ цар тахлын одоо нэрвэгдэж энэ зурдаар одоо амьнасаа алдаж байгаа хүмүүсд бол одоо эмнэлэг гашуудлаа илэрхийлээд байгаа. Төр засгийн зугаас одоо энэ дээр ямар анхаарал төвж байгаа засгийн газар бол анхаарал тавьж байгаа шиг байна. Улсын их хурл энэ дээр одоо тодорхой өдр болгон одоо анхаарал тавьж байгаа юм шаардлага байна. Ягаад одоо энэ иргэд амьнасаа алдсан иргэдтэй эмнэлэг гашуудлыг илэрхийлэх арга эрхэнд эмнэлэг гашуудлыг